Та яг одоо Panorama подкастыг Сонсож байна. бид гурав Канада, Австрали болон Британи улсаас өөрсдийн гадаадд амьдрах туршлага, сурсан зүйлсээ ярих зорилгоор мигмар гарыг бүр шинэ ангаар та бүхэнтэйгээ уулзаж байна. за ингээд подкаст руу орцгоё. За сайн бийцгаад оо. Сайн бацхан уу? Hello. Оо, за. Өнөөдөр Мина бит хоёр маань байна. Тий одоо 100 болцсон чи айгүйх төлгөөтэй болоод нэг нь алга болоод шүү дээ. Яг 3 өдрийн цаг харах чинь бас хэцүү юм биш үү? Харин тий. Одоо эртлэн өчөө алга болох юм байна л да. Ер нь тэгээд ээлжээр алга болъё. Яа. Алга болохооргүйсэн ч болж болно гэдэг тий. За Минагийн сонь сайхан юу вэ? Ажил төрлөн хэрэг амар завгүй байх шиг үлээ. Ажил өстэй амар их байна. Би нөгөө нэг хөрөнгө оруулалтын шинжээч хийдэг штеп. Хийдэг байхгүй. Тэгээд уул нь бол зундаа ажилгүй болчдөг байхгүй юм. Зундаа бол ингээд 7-8 сард бол жоохон чимээгүй байдаг. Тэгсэн чинь энэ жил юу болж байгаа мэдэхгүй амар завгүй болоод би бүр шөнө 12 хүртэл ажиллаа хийж Оо суугаад тийм. бах юм. Ямар тэгж шинжэнгүй ажил мэт талаар шууд хэцүү юм тий. Харин яах тэгээд багал хугацаанд ингэж байгаа юм билгүй гэж бодъё да. Хагассан сайн амарчж байгаа болохоор тэгтээ бас гайгүй. Ажилгүй байснаас гэж басна тий ажилтай байсан. Их ч ихсэн ажилтай байсан. True. Би бүр яг ажилгүй болохоор. Янз бүрийн газар л апплайд гэж энэ л одоо агийн байдлаар ажил олоогүй л байна. Яаж ч нэг зах зээл айгу мяах шиг байна те ажлын зах зээл. Ер нь амар мяах шиг байна. Хэцүү байх шиг. Харин тийм. Тэгэл мяана. Ямар ч төрлийн ажил болоход хэцүү байгаа юм шүү. Үгүй би бүр голохгүйгээр бараг бүх ажил руу явуулж үзэж байна. Бүр янз бүрийн ажил руу. Тэгэл амар бага цалин байлантай ажил руу хүртэл зүгээр явуулаад тэгэл одоо бүр орлогогүй яснаас амар багачлалтай орлоготой баймэ гэж бодоол. Тэгвэл тэр газрууд нь хүртэл гологдоод байгаа юм ааш. Харин тийм ээ хэлээж өгөхгүй. Манай нөхөр бас сая нөгөө сурж төгссөн байхгүй юу? Мэргэжлээ солиод тэгээд сурж төгсөн вебсайт девелопментаар сурж төгсөөд тэгээд ажил хайсан чинь бүр өстой my god ерөөсөө олдохгүй. Бүр тийм өдөр шөнөгүй л бас ажил апплайдж ах шиг байна. Уг нь тийм нарийн мэргэсэн байвал ажил олдсон гайгүй юм байна. Тэгээд логикоор бодоход гэж бодонгууд харин тийм болохгүй л ах юм. Зөө. Яа гэм аа. Одоо зах зээл угаасаа л ийм байх шиг байна. Харин тийм л юм байна л да. Зя нэг тиймэрхүү. Одоо ч юу лээ? Нэг тиймэрхүү л. Олимп болоод байгаа л. Олимп. Одоо олимп болж байгаа шүү нэрээ. Чи тэр олимпийн талаар ерөөсөө хаана болж байгаа, юу болж байгаа, юу гэж мэдчихэж байгаа. Одоо юу ч мэдэхгүй байгаа шүү дээ. Амар сонио. Хүмүүсийн сторийн дээр би бас нэг амар даахгүй байгаа. Гэхдээ нэг жоохон юу болоод байгаа талаар нь чамайг бодвол юутай апдейттай байгаа болохоор хэлээ заяа. Хойлоор юу болж байгаа талаар нь ер нь олимпиад юу болж байгаа талаар ярьзаа. За Парист болж байгаа. 2024 оны олимп одоо Парист болж байгаа. Тэгээд яг нөгөө олимпийн эхлэлээс ахуулаад ер нь энэ жилийн олимп амар мяа болж байгаа юм шиг байгаа. Өмнөхүүдийг бас шимтэж үздэггүй байсан болохоор бас сайн мэдгүй л юм л та. Гэхдээ энэ жилийнх юугаар амар мяа болж байгаа вэ гэхээр штэ тий. Нөгөө нэг айгуу том юм нь болохоор нээлт нь амар мяа болсон. Би нээлт уг нэг жил болгон гоё болдог гэл манай ааж өөр амар тэгдээ. Тэгсэн чинь энэ жилийнх бүр ингээд амар сонирн болоод ямар болсон гэсэн чинь нөгөө нэг LGBTQ+ биш үү? Тиймэрхүү нөгөө гендрийн асуудлыг ингээ хүндсэн тийм нээлт хийсэн юм шиг байна. Тэнгүүт тэр нь амар утгагүй болоод яг нөгөө уул нь олимпийн ингээл спортын юм байх хэрэгтэй шүү дээ. Спортын одоо үйл ажиллагаа тий тэр спортыг ингээл промоут энэ төр хийсэн юм байх хэрэгтэй. Тэгсэн чинь
Ерөөсө тгээгүү баг ингээл тэр LGBTQ плюсыг дэмжсэн шалтан малтан нэг тийм амар сонирмонол хүмүүс гарч ирээл нэг нөгөө Last Supper гэдэг зураг байдаг шүү дээ. Хамгийн сүүлийн орой хоол гэдэг Есүсийн. Тэрнийг одоо ингээд дуурайсан маягаар. Гэхдээ яг тэр хүмүүсийг нь бурхтуудыг нь одоо нөгөө нэг LGBTQ хүмүүс аахгүй юу? Тийм юм маягаар дүрслэж ингэж хийж мэсэн гэл амар шүүмжлэл дагууллаа л лээ. Ямар сонин тий. Би өстө тийм юм хараагүй. Би хүний урамд нэг ньюсфид дээр нэг юмуд гарч ирээд байдаг да. Facebook дээр. Би эсвэл нэг сайн ухахгүй юм лөө. Над ямар ч байсан юу хараагүй нэ ямар сон. Миний харсан юм гэх юм бол нөгөө нэг Монгол Мишель Амазонкогийн хувцсан л бүр ингээм амар одмод болоодсэн юм шүү. Тийм тэгсэн мэлээ. Чинь нөгөө нэг яг олимп эхлэхээс нь өмнө шүү дээ яг хувцсан гараад. Тэр нь эхлэхээс өмнө юм уу? Тийм эхлэхээс нь өмнө зүгээр нөгөө хувцаа танилцуулаад олон нийтэд танилцуулсан ахгүй юу? Тэгсэн чинь монголчууд өөрсдөө ингээл амар эхэндээ амар мяа юм бэ гэсэн юм шиг байна. Тэгэл одоо нөгөө хятад метод загвартай байна мэн гэж мэгэл. Баасан чинь нөгөө тийм яг тэгсэн чинь нөгөө Мишель Амазонко амар ингээд уйлаад те ингээд ямар гомдмоор юм бэ бистэ шитгэлээс ингээд хийж ачсан те чажаа бла бла гэл. Тэгэл уйлаад тэгсэн чинь баг маргаашаас нь ахуулаад ч юм уу нөгөө гадаадын сайтууд гадаад TikTok руу интрод амар хэм ревю хийгээд нөгөө Монгол хувцыг нь ямар гоё болсон юм аа. Амар гоё болсон ингээл амар гоё юм гэж бүгдэлтэйгээдсэн гээ. Тэгээд Vogue Enter дээр хүртэл заас мэл шүү. Зураг мөр. Тэр ам сайтаагаануудыг нь л сонссон. Тэгэж муул сэтрийн стос мдээгүй юм шүү. Ардын яг тэр муулахын чинь өмнө монголчууд ч өстой хятадын манжинч гинөө тим стилтэй гэж мэгэл тэгсэн юм шиг гэлээ. Хэцүү мастаа нэг. Харин тэгээд ямартаач ихийнх нь л сүүлдээ бүр бүгдээрээ монголчууд ч гэсэн өөрсдөө айгуу сайхан болсон байна гэл ах шиг мэдхгүй тэгээд. Тэгснэ Парис ч тийм тог мог тасарч масарсан юм шүү тий. Тэрийг нь бол мэдээгүй тийм үү. Харин тэгсэн юм шиг үлээ нэг Парист олимп болоод нэг TikTok-ийн л юм харсан юм л та тэгэл. Тог тасарч масарсан ачаалаад дэлгээлээд хальтмал тог тасарсан юм шиг байна лээ. Тэр нэгтээ Парисын олимпийн яг хэсэгтээ биш зөвхөн байр майрн юм болов мэдхгүй. Ямар chaos байгаа гэд. Угаасаа тэгээд бодоод үзэхээр ер нь яг амар олон хүн тийш нь очиж төвлөрчгөр уусаал олон хүн үзэх гэж очдөг байлгүй дээ. Оролцож байгаа хүмүүс нь ч амар их тэгэл үзэх гэж байгаа хүмүүс нь ч гэл нэмэгдээл. Тэгэд одоо Европ бол нэлийн хүн амьтнаар хахад цацсан л байгаа ах та. Ялангуяа Парис тэгээд нэг виз авчод чинь тэг Шенгений визтэй тэгэл талаас нь очиод байдаг бах тий. Тэгдэг штэ харин тий. Миний Instagram дээрээс битүүл Парис явж байгаа хүмүүс харагдаад штэ. Харин нэг дисклеймер болгоод хэлэхэд битээр нөгөө нэг гэрийн даалгараас хийгээгүй. Олимпийг яг эргэн тойронд зүгээр юу болж ийн гэж юм rumor интервьюд ярьж байгаа болохоос яг амар сайн судлаагүй тэгээ зүгээр өөртөөхөө бодол санааг л ингэж ярьж байгаа шүү гэд хэлчмээр санагдсан. Ер нь угаасаа амар завгүй байгаа. Тэгэд яаж иж байгаа нэг 7 хоног алдахгүй бидний орон маань ер нь яаж иж байгаад хий гэдэг зорилготой тавьсан тэрэндээ өрхгээд хичээж байгаа. Миний маань угаасаа амар ажил ихтэй сая угаасаа сонссон байх. Би ажил хийх байгаа. Гэхдээ ажил амар сайн хайж байгаа. Тэгээ дээрэс нь хичээл ном амар байгаа. Тэгээ би одоо маргааш 3 бие далд тураалах хэвээр. Тэгээ гуруулаа дуусааг байгаа. Oh my. Тийм тэгээд бас амар наа. Яа тийм. Амар overwhelmed болж байна. Яа тэгэхээр бид хоёрыг одоо харж үзээрэй. Бид гурвыг. Анука маань гэсэндээ бас амар ажиллахтай байгаа. Харин тийм. Тэгээд зохицуулах юм зөндөө байгаа. Тэгээ ер нь нэг тийм 3 завгүй хүн байна. Тэгтээ яаж хийж байгаа л нэг юм гаргаж байгаа. Яа. За тэгээ буцаад олимпийнхаа талаар яриа заа юу. За. Нэг юм олимпийн одоо
ер нь бол амар л их юм хэрэгтэй хэрэггүй юмнууд болж байгаа юм шиг байгаа. Угаасаа улс орон болгоноос л бараг шахуу нэг хов гэх юм уу гарч байгаа юм шиг байлээ. Гэтэ яг Монгол одоо миний фейсбુક дээр гарч ирж байгаа нэг хоёр юм байгаа аахгүй юу? Хоёр хүн, хоёр спортын талаар. Тэр нь болохоор нэг нь болохоор бокс эмэгтэй бокс. Нөгөөх нь болохоор ийм буудлагын юу гэдэг вэ? Буудлага спорт. Бид нар буудлагынхыг харсан юм шиг байна. Амар юм casual зогссон. Тий. Professional hitman юм шүү гэж мэгдсэн биз дээ. Тэр аль улсын хүн бэ? Тэр Туркийнх. Тэгээд зүгээр зогсож байгаад юу авцсан шүү. Медаль мөнгөн медаль авцсан шүү. Бүрөө? Тий. Тэгээд одоо тэр яагаад од болоод байгаа вэ гэхээр ингээд ямар ч юм гэр тий нөгөө ямар нэг юм нүдний хаалч ихний одоо юу гэдэг лээ? Хамгаалалт. Тий, хамгаалалт юм хүмүүгүй. Ерөөсөө тийм юмгүй. Зүгээр джинстэйг очиод баршхуу дээ. Зүгээр casual. Тий, амар casual очингуутлаа буудангуудаа мөнгөн медаль авцсан. Тэгээд тэрэнд хүмүүс ингээд тий ингээ болж штэ харалтаа тий бас амар тийм их юм хэрэггүй байдаг байгаа байхгүй юу гэдэг ч юм уу. Тиймэрхүү хандлага амар их аваад байгаа. Тэгээд тэгсэн чинь тэрний заяа тэгэл хүмүүс юу нээр амар тэр ахад амар дуртайгаа хөгшин юм л л тээ 51 настай мөлий. Тэгтээ he looks so sexy. Бэнэ хальтмал зургийг харсан чинь sexy л харагдчихлаа шүү дээ. Амар casual шарн тий. Daddy гэж амар яа. Тэр нь чиш юм бэ. Гэтэ тэрний нөгөө нэг background нь хүмүүсийг бас амар гайхшруулад байгаа юм л л дээ. Амар casual очсон медаль авснаа бас background нь амар юу гээд юу болсон гэхээр нэг буудаад нэг удаагүй байгаа юм шиг байгаа юм. Одоо 51 настай зүгээр энгийн нэг юм механикч гинэ. Тэгээд нөгөө машин хяналтч мэсэлтэй хүн юм гин л дээ. Тэнгүүтээ нөгөө одоо саяхан юм нөгөө эхнэрээсээ салаад тэгээ эхнэрээсээ салахтаа л амар chaotic салалт болсон юм шүү. Бас юм хашаа. Тэгээд нөө уур муур нь хүрээд тэгээ өөрийнхөө стрессийг гаргахын тулд буудаж эхэлсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээ ерөнхийдөө тийм жоохон мохноосоо одоо энэ компетиторуудаа бодох юм бол өрсөлдөгчтэй бодох юм бол ингээд ерөөсөө тийм амар удаан жоохносоо хичээлж ерөөс тгээгүй зүгээр л хоббигоороо ингээд амар сайхнаас эхэлсэн тийм хөгшин хүн. Гэтэ яхаа бүр ингээд naturally тэ бүр юм авьяастай юм байна л гэж үзэж тах шиг л байгаа юм л та. Тийм амар casual бодож байгаа. Сайхан эхэлсэн хэрнээ тэгэл зогсож байгаа шууд медаль авчдаг гэл хүмүүсийн гайхшруудыг татчаа. Сонин дээ хүмүүс ч бараг насаараа хичээлээд дүүстэй тий. Харин тий насаараа хичээллээд бүр хэдэн олимп дараалаж ороод медаль авах гад тэгэж үзэлцдэг байхад манай өмөр төрсөн байна л да. Харин тий. Тэгэл ингээд амар олон нэг Facebook дээр нэг юм яваадсахгүй юу? Нөгөө энэ ингээ амар тийм casual энгийн буудлага буудснаа хүмүүс рүүгээ харснаа гар тамхилах уу өнтер гэж хэлсэн гэж үгээд тэгснэ одоо нөгөө ярьслах өгөхдөө тэгээ нөгөө медаль цатал авчаад тэгээ ярьслах өгөхдөө экстэй хандаж үг хэлсэн гинэ л тийм oh my god бичсэн маш үү заяа за экстэй хандаж юу гэж хэлсэн гэснээр sharing гэдэг нэртэй их нэртэй заяа за Sharon чи хэрвээ энийг сонсож байх юм бол би нохоогоо буцааж авмаар байна гэж хэлсэн гээ. Окей. Яа, тэгтээ тэгж хэлсэнгээ бичсэн байгаа боловч би ингээд жоохон fact check хийх гэж үзсэн. Тэгээд ерөөсөө тийм видеологоо эсвэл ийм их нэрийн sharing гэдэг их нэртэй X-тэй байсан гэж би олоогүй. Тэгээд sharing гэдэг өөрөө ийм турк common нэрч биш зүгээр нэг юм Америк нэр байгаа байхгүй юу. Тэгэхээр ер нь бол энэ хэсэг худлаа байж магадгүй юм шиг л. Аа. Харин ер нь зүгээр X-ээс болж
бодлогонд орсон тэгээд амар тийм сайхнаас эхэлсэн гэдэг нь үн юм шиг. Яг тэгэл хүмүүс нэмж хачаарлал янз бүрийн бичвэл бичдэг л ахалт те. Харин амар casual. Тэр нэг Япон нөгөө аниме шиг болгоод амар их зураад юу гадал ш тэр харсан уу? Аниме харсан шүү дээ. Чи тэрийг хараад амар секси шүү. Харин амар секси харагдсан шүү дээ. Лаг секси хүн байсан да. Би чам зургийг явуулах бай. Одоо чи ингээд зүгээр цэд зураг мургийг харах юм бол амар юугүй. Нэг тийм мэдгүй чи юугийн секси чар. Чи яг тэгэж casual зогсож байгаа нь л чамд амар cool харагдсан баг. Тийм болоо. За наад хүний чинь зургийг нэг орлоо хараад хий да. Хүн болгон л бараг story дээр гэдсэн да. Тийм үү? Тий, хүн болгон л story дээр гэдсэн ш. Тэгэд би харсаар байгаа эсвэл дурлцсан болоо гэхгүй. Яг тэр буудаа зогсож байхдаа л biography information highlights. Яг буудаа зогсож байхдаа л секс харагдсан байна. Харин тийм аа. 73 оных ч манай ээжтэй ч юм шүү дээ. Хүшээ тэгтээ хараа. Тэгээ биччихсэн аахгүй юу? Одоо нөгөө нэг би одоо энэ olympic.com гээд вебсайтаас ороод харлаа л та. Оо шал мангарын өгүүл хэлсэн юм штэ. Тэгээ тэрний ингээд энэ olympic.com дээр орсон чинь тийм background information саний миний хэлсэн бүх юм хотлаа юм байна. Оо за. Чин бүр 2001 оноос хойш буудсан гэдэг чи одоо бараг 20 жил буудаж байгаа гэсэн үг юм шин. Тэгвэл нэлээд удаж л байгаа юм шүү дээ, тий. Эсвэл салаад 20 жил болж байгаа юм болов уу? Тийм. Тэгээ Олимпиад 2008 оноос ахуулаад жил болго оролцсон байна. 8 он, 12 он, 16 он, 20 он. Тэгвэл одоо ойлгож юм шүү. Тийм байна тий. За fact check хийлээ хүмүүсээ энэ тийм амар impressive биш юм байна. Зүгээр л амар casual гэдэг нь л гоё болохоос ш бусд нь бүгд худлаа. Зүгээр нэг янз бүрийн юу лээ технологи ашиглахгүйгээр зүгээр бодсон нь л ер нь бол юу яагаад байгаа юм бэ штэ. Тийм байна. Viral болоо тий. Тийм байна. Яг тэгсэн байна. Nice. За яг тэгээд одоо олон жил хичээлж ажил авах юм биш үү? Тийм байна. 30 настайгаас хойш тэгтээ хичээлсэн гэдэг чинь болж байгаа байхгүй тий. Бас тийм ээ тий. Тий шүү. Тэр чинь бас нэг амар жоохноос бол биш л тий. Тий, тийм байна. За одоо дараагийн заяа энэ бүр chaotic за. Одоо энийг угаасаа би энийг жоохон угаасаа сонирхоод яах гэж үзсэн. Fact check нэлээд хийх гэж үзсэн. Гэхдээ ерөөсө болохгүйсэн заяа. За энэ болохоор нөгөө эмгтэй бокс байхгүй юу? За 66 кг-д нөгөө нэг үзэлцэж байгаа эмгтэй бокс ч юм байгаа юм. Алжир улсын бокс ч заяа. Нэрийг яаж дутаас би сайн мэдэхгүй л байгаа юм. Гэтэ Имане гэж аах шиг. Имане Калиф гэж нэртэй юм шиг байна. За. Тэгээд Алжирийн бокс ч заяа эмгтэй. 25 настай. Тэгээд сая нөгөө нэг Италийн нэг бокс нэртэндээ юугаад тулдаад рингэн дээр гараад 45 секундын дараа тэр Италийн бокс чинь үгүй би бууж өгье гэд шууд болцоохгүй. Яа тэгээд болцсон гэсэн чинь Алжир нь болцсон үстэй тий. Үгүй Итали нь болцсон. За. Тэгээ энэ Алжир нь 45 секундын дотор хожцсон тэр Италиг. Би чамд дахиад энэ background information бас явуулчих. Энэ хоёрыг би бас юунд нь тавьчээ тий хоёлаа. Тэгээ description box дээр тавьчээ. Тэгээ хүмүүс ороод барьсгтэр тавьчээ. Хэлээ. Энэ ямар амар хэрэгтэй шиг харагдаад байна гэхгүй. Аха хүмүүс яг тэгж бодоо заяа. Одоо нөгөө transgender sorry. Ер нь бол мэдэн дээр болохоор мэдээч байх л тий. Одоо ингээд Facebook дээр яваад байгаагаар болохоор энэ эмэгтэй биш эрэгтэй хүн зүгээр трансгендер болсон. Тэгээ одоо би ингээд би эмэгтэй гэж өөрийгөө тодорхойлж байна гэд тэгээд эмэгтэй одоо талд эмэгтэй ингээд
хүнтэй бокстод байна гэдэг байгаа байхгүй. Тэнгүүд энэ амар юм хүчтэй гар мартай юм байна л да. Эрэгтэй хүн шиг амар тийм цохилт мохилттэй. Тэнгүүд ялтчгүй эрэгтэй эмэгтэй хоёр хүн ингээд бокс хийж байгаа юм шиг. Ямар хэцүү юм те. Амар хүчтэй байдаг гэдэг. Тийм яг нөгөө нэг аль дээрийн явдалтай амар адилхан юм байна те. Нөгөө нэг усан цэлэлтэд ямар аль дээр явдал? Усан цэлэлтийн тэмцээнд юу лээ? Бас олимп байсан болов юу байсан бол тэрийг мартчихаж Ануког нэрчсэн. Нөгөө нэг эмэгтэйчүүдийн усан цэлэлтэд бас яг адилхан трансгендер хүүсээ солиулсан хүн эмэгтэй би одоо эмэгтэй гэж ороод тэгээд төрүүлсэн байгаа байхгүй. Тэгснээ гол нь өмнө нь яг эрэгтэй байхдаа бас ингэж уралддаг байсан. Тэгээ эрэгтэй байхдаа тийм сайн байгаагүй хэрнээ эмэгтэйчүүдийн тэмцээнд одоо ороод хүүсээ солиулж оронгуудаа төрүүлж мөрүүлээд. Тэгэхээр амар шудраг бус юм аа. Харин тийм. За тэгээд харин тийм яг шудраг бус гэд хүмүүс амар хингээд байгаад байгаа хгүй. Тэгээ хамгийн гол нь тэр нөгөө Итали бокс чинь эмэгтэй бокс чинь ингээд 45 секундын дотор ингээд хоёр цохилт аваад ч юм уу амар хүчтэй байсан болохоор үгүй би бууж өглөө те би ингээд эрүүл мэндээ авч үлдмээр байна гэж хэлээд болсон байгаа хгүй юу. Тэгэл тэгсэн чинь хүмүүс энийг өстэй ингээл амар трансгендер эрэгтэй хүн орж ирээд эмэгтэй хүнийг ингээд зодчлоо гэд амар том юм болоод байгаа хгүй юу. Тэгсэн чинь би бас факт чек гэж хийх гэж үзсэн заяа. Энэ амар controversial юм байна л да. Гэтэ энэ бол төрхтөө бол эмэгтэй төрсэн юм байна юм шиг байна. Трансгендер биш зүгээр л эмэгтэй заяа. За. Зүгээр л гэхдээ ингээд нөгөө яг эрэгтэй нөгөө тестостерон амар өндөр байдаг эмэгтэй хүмүүс байдаг юм байна л да. Гэтэ одоо би мэдэхгүй байна. Би сайн мэдэхгүй байна. Энэ нөгөө би тэр яг LGBT трансгендер юм хүмүүсийг яаж ажилтгийг бас амар сайн мэддэггүй байхгүй юу? Нэг сонирхдаггүй юм. Тэгэхээр энийг яаж тайлбарлахаа сайн мэдэхгүй. Гэтэ миний ойлгосноор заяа одоо энэ эмэгтэй ингээд биологикли яг биологиороо бол эмэгтэй болоод төрсөн нь угаасаа л эмэгтэй. Өөрөх нь хормосом нь гэхдээ эрэгтэй хормосомтэй. Тэгээ эрэгтэй юм юу амар ихтэй юм шиг байна. Тестостерон хэмжээ нь их юм байна те. Тийм. Тэгмүүд ер нь бол эрэгтэй тал руугаа трансгендер болчмоор юм шиг байна. Яг энэ юу яа. Би өөрөө бас юу байсан бохгүй юу? Бокс ч юм байсан бохгүй юу? Тэгж. Оо, nice. За. Бокс ч байсан ч. Яг боксер хичээлдэг байсан. Тэгээд тэмцээндээс орж исэн. Тэгээд тэмцээний бэлтгэл гэнгүүт амар их уураг уудаг. Тэгээд бэлтгэлээ сайн хийхийн тулд уураг уугаад тэгээд суц тэлэгч мэлэгч надад энэ бол маш буруу байсныг би дараад нь одоо яг ярих чинь тайлбарлах гэж. Айгу буруу байсан байлээ. Дур мудаж тэгэж тиймэрхүү бэлтгэлүүд уух ер нь айгу буруу. Тэгээд би өөрөө бие сайн чагнахгүйгээр уураг тийм суц тэлэгч гэдэг нь л хазар бүр ингээ зүрхийг ингээ суцыг ингээ жоохон өргөсгөөд цусны эргэлтийг илүү хурцсаад тэгээд чи бүр ингээ амар энержитэй болно гэсэн. Бүр ингээ гэл гүүгээл ингээл бэлтгэл хийгээл ингээл яж амар санагтал тийм болдог. Тэгсэн чинь тэмцээнд нэ тэр ороо дараа нь ингээд сайд эффектүүд нь гарч ирж байгаа байхгүй юу? Тэр нь яасан гэсэн чинь миний юм бараг 2 сар тасралтгүй ирээд. Би тэрийг өөрөө анзаараагүй л яг амар тийм нэг. Зүгээр ингээл бүр тасралтгүй яг нэг эмэгтэйний сарын тэмдэг нэг 7 хоногийн хугацаанд ирлээ гэж бодоход ингээд нэг эхний нэг 3 4 өдөр нь их хэмжээгээр ирчээл нэг сүүлийн хэд өдөр нь гайгүй бага ирдэг штэ. Тэгэнгүүт минийх бүтэн 2 сар яг эхний 3 хоног шиг байсан байхгүй юу? Оо ямар амин. Тэгээ бүр ингээд хамаг юм ингээд холилдсон. Тэгээ тэгэнгүүтээ тэрийг үзүүлэх гээд эмчэд очиод үзүүлээд ингээд наа гэдгсэн чинь чи ингээд юугаа гормоны юугаа өгчих гээд шинжилгээ өгчих гээд тэгсэн чинь миний тестостероны хэмжээ амар ихсэн байна гээд хэвийн одоо байх ёстойгоос бараг 5 дахин илүү байна гээд. Тэгээд тэрнээс болоод тийм юм болт юм бэлээ. Тэгээ зарим хүний болохоор эсрэгээр юм бүр ирэхгүй болж болт юм бэлээ. Тэгээд өөр шинж тэмдгүүд нь болохоор зэрэг үсих ургадаг болно. Нөгөөний хөлмөлн дээр ч юм уу сахал махал амир ургадаг болоод тэгснээ хөөгч чигэрдэг болдог гэсэн. Ер нь ингээд эрэгтэй хүний төрхтэй болоод гэх юм уу? Тестостероны хэмжээ ихсгээр тэгээд тэрэндээ л байж бас магадгүй юм.
Тэгээ жоохон эргэтэй төрхтэй болсон юм шиг. Энэ эмэгтэйгийнх болохоор зүгээр нөө юм ууснаас тийм болоогүй байхгүй зүгээр төрхөөс зүгээр тайлбарлаад эднэрийн тайлбарлаад байгаа юм нь болохоор угаасаа ингээд төрхтэй болохоор нэг эмэгтэй хүний бэлэг эрэхтэй ингээд төрчлөө шүү дээ. Эмэгтэй хүн гэдэг ингээд охин ингээд төрцсөн. Тэгээд зүгээр яг цаанаасаа гормон нь юм эрэхтэй хүний гормонтой гэдэг байгаа байхгүй. Төрөлхийн нөө төрөлхийн ямар сонин тий. Ямар ч тийм янз бүрийн юм хэрэглэхгүйгээр төрөлхийн тийм гормонтой гэдэг. Тэгээ би ойлгохдоо үе трансгендер гэдэг хүмүүс яг тийм байдаг юм шүү гэж одоо яг энэ эмэгтэй шиг ингээд эмэгтэй төрчөөд нөгөө эрэгтэй гормонтой төрчихөж байгаа учраас ингээд хүүсээ солиулаад эрэгтэй болчтой. Эсвэл эрэгтэй ингээд гаднах төрхтөөс төрчихөж байгаа хэрнээ эмэгтэй гормон илүү дамгаа учраас ингээд трансгендер болоод эмэгтэй болчдаг ч юм уу. Тэгдэм болоо гэж бодсон. Би тэгтээ трансгендер хүмүүсийг үнэхээр мэддэггүй сонсож байгаа хүмүүс. Байвал нэг гой тайлбарлаад бичээд өгвөл те. Бас тийм. Google-д ч ихлэх л та. Яа тэгтээ ямар тач ингээд энийг болохоор энэ охиныг болохоор хүмүүс ингээд эрэгтэй хүнээ анхнаас эрэгтэй хүн тэгээд ингээд трансгендер гэж өөрийгөө ингээд тодорхойлоод ороод эрэгтэй хүн байж эмэгтэй хүнтэй ингээд зодтолтоод байна гэд хэлээд байгаа. Тэр нь буруу. Эрэгтэй хүн биш зүгээр л эмэгтэй хүн. Угаас эмэгтэй шүү. Тэгтээ яах вэ? Тийм. Тэгтээ яах вэ? Зүгээр нөгөө эрэгтэй хүний тийм гормон дамгаалцсан болохоор ялчгүй амар хүчтэй цохилтон амар хүчтэй энэ юм шиг байгаа юм. Нэг эрэгтэй хүнийх шиг ажилдаг би хаана. Сонин л энэ тий. Тэр зэгтээ амар сонин тий. Харин. Яа тэгтэл ер нь л амар шүү. Амар спорт шүү. Тэгээд нөгөө хүн нь нөгөө өрсөлдөгч нь болохоор зэрэг юм ихчсэн юм а тий. Ихччих шиг одоо үйл ах та. Өрсөлдөгчийг нь харсан юм аа. Өрсөлдөгчийн царайг харсан. Тэгсэн чинь хүн болгоныг ихтэй ахаа гэдэг дээрээ л энэ маань нь бол надтай чадвал гэж байна. Энэ маань 99 оных гэж байна. Надтай чадвал юм байна. Иманын нөгөө Итали нь болохоор 98 оных гинэ. 20 оноос юм шүү дээ. 26 юу? 26 октябр гэсэн юм байна шүү дээ. 10 сард 26 орох юм байна. Зөө за 2 хүүхэд. Олимп бас сонир шүү. Ер нь амар санагдаад байна. Би тэгээд ер нь барагдтаа бол үзэж байгаагүй юм байна. Олимпийг бол. Тийм үү? Тийм. Гэхдээ тийм үү ч гэж би ч бас нэг амар тэгж үзэж байгаагүй л дээ. Цаг гартдаг юм аа. Нэг юу лээ? Нэг жудо модо нэг аав ээжнэр үздэг штэ. Тий. Жудо хүмүүс айгүй их үзээд байдаг. Тэгээд үзэж яхад нь яг хажууд монголчууд ордог болохоор үздэг байхгүй. Тийм бах тий яра. Жудо тэгээд өөр чин боксоос хүмүүс үздэг. Өөр монголчуудын ордог юм юу вэ? Монголчууд энэ жил юунд явсан байлээ? Сэлтэнд явсан байлээ. Буудлагаар бас явдаг. Нэг буудлагаар нэг ихч аль дээр яадсан шүү дээ. Мөглөсөн. Бас тийм билүү? Мөнгө медальчаас авлаа тийм. Nice. Ой, гиснээс юу яасан мэлээ штэ. Ализина Монгол нэг мөнгөн медальтай болцсон мэл ш. Жуудоогоор байсан баха. Энэ жуудоогоор эмэгтэй жуудоогоор. Тийм үү? Хүнийх нь нэрийг oh my gosh би чамд олоогүй гэдэг. Бүр хүн юугүй байна. YouTube лээ мэдээлэлгүй байна. Ямар ч мэдээлэл байна те. Бүр ерөөсөө юм сонирхох завгүй шүү дээ. Амьдралын ондоо юмнууд. Бүр яг ерөөсөө сонирхол нь биш болцсон болов эсвэл магадгүй биш гэж угаасаа байгаагүй юм шүү дээ. Би одоо яг өөрөө яг бокс нор хичээлдэг байх үедээ бол бокс үзэх айгуу сонирхолтой байсан. Одоо ерөөсөө сонирхгүй л байна. Би дахиад нөгөө саяныхаа вебсайтаас хүмүүсээ хайх гал. Манай Монгол Басхүү баха. Басхүү гэдэг нэртэй охин байсан баха.
Муухайтай. Ганц Монгол хүн ялчаад байх чи ерөөсөө. Гэтэ мундаг юм аа бүр Тэгүнээс. хамгийн анхны олимпийн медаль авсан гэд нэг саяхан л байсан юм шиг санагдаад байна. Анх удаага медаль авсан гэд. Гүү яг анх удаа бол медалийг бүр 1980 марч бүр 60 марч билүү? 80 хаа. Тийм үү. Авсан л юм бэл л дээ. Тэр саяхан чамд бодоод байгаа юм нөгөө алт баха. Ганц ширхэг алттай. Тийм ганц алтан 2 ч билүү? Нөгөө нэг юм блэ? Тийм нөгөө Найдангийн чуудаач. Тийм. Түшин баяр. Яна. Түшин баяр. Oh my gosh, хоёлаа ингэж мэдгүй байвар хэрэг. Тийм ээ. Яг ханаа зовчлоо бай. Яна миний бүр ханаад эдгэрдгүй. Хөөхий дүү. Харин тийм ээ бүр нэг сонин Монголоос ирэхдээ хайлт эдгэрснээ буцаал ханаад турчлаа. Аимшигтай хүүтэн байна. Хөөхий дүү. Энэ жил бүр юу болов гэмээр л хөтөм шүү дээ. За энэ ахын зургуудыг дахиад өөрөөр харлаа нэг секси биш байсан байна. Үгүй бацлаа гэж. Яа. Би яг тэр аним болгоцсныг нь харсан л юм шиг байна. Харин тийм баг. За ямар тач тийм. Тэр ямар би нөгөө нэг нь отлохгүй нөө. Басхуу ах уу? Басхуу гэдэг нэртэй эмэгтэйс бахчуудаагаар мөнгөн медаль авсан шүү ямар тач заяа. Fact check. Nice. Болтгоо. За зөвлөжүүдаач тийм байгаа юм байна. Юу чин тэгээд ер нь LGBTQ plus энэний талаар юу гэж боддог вэ? Чи ер нь хэдэн гендер байдаг гэж боддог вэ? Яг гендер гэхээр ч одоо амар хэцүү надад зүгээр хоёр л гэд хэлчмээр ах юм. Аха. Зүгээр яг биологоос бол угаасаа хоёр л төрлийн хүн байгаа шүү дээ. Аха. Тэн амар хэцүү сэдв ээ бүр яа. Би бол хоёр л гэж бол хэлмээр байна. Надад л амар амархан сэдв шиг санагддаг шүү. Тийм үү. Би бол яг хоёр байдаг гэж боддог. Угаасаа хоёр тэгэл болоо. Тэгээ саяных шиг одоо кейс гарч иж штэ саяны бокс жоохон шиг одоо эмэгтэй ингээд төрцөн хэрнээ эрэгтэй гормонд амгаалцсан байдгаа гэдэг ч юм уу. Иймэрхүү тохиолдол бас байж болно л та болно. Үгүйсэхгүй. Гэтэ ингээд тэрийг чинь яг тэгэл гацаачих хэрэгтэй байхгүй. Тэр нөгөө нэг яг шинжлэх ухааны үндснээр бол тэгэл болчих хэрэгтэй штэ. Тэгэхгүй тэгээд одоо бүр замхраад амар олон төрлийн болоод байгаа шүү дээ. Тэгэл I identify as юу ч гэдэг. Тэр тэгэхээр би одоо өөрийгөө муур гэж бодож байгаа энэ төр гэхэр чи амар утгагүй зү. Яг юу гэсэн үг юм. Айгу хэцүү. Тэр нэг одоо тэгтээ яг анзаараад байхад эсвэл над дээр гарч ирэхэ болцсон байж магадгүй юм тий. Одоо стил хүмүүс тэгээд байгаа юм уу? Зүгээр хальт нэг өнгөрсөн жил нэг хайплаад вайплаад тэгээд байсан юм шиг санагдаад байсан. Үгүй ер нь бол тийм өнгөрсөн жил бол тийм юм бүр ингээд орой дээрээ тулж ирээ. Тэгээ одоо жоох нэмжиж байгаа. Гэтэ бүр стил байсаар байгаа л та non binary гэл. Тийм гарч байгаалаа. Энэ аваар бол амар их байгаа. Энэ аваар ч нөгөө дандаа одоо Pride Month гэдэг 8 сарын чинь бүр тэр нөгөө LGBTQ-гийнхэнд зориулж парад марад болоод юу яадаг шүү дээ. Парад марад болоо л те энэ тийм. Тэгээ энд болохоор зэрэг бас Mardi Gras гэдэг бас яг тийм парад болдог. Нэг хайлт очиж үзсэн. Бүр бөөн ингээл эрэгтэй хүмүүс нь бүгдээрээ өсгөөтэй гутал моталтай бикинэтэй явж маавал. Тэгээ янз бүрийн гоё хувцалсан хүмүүс л явчихсан. Тэгээ яг парадын үзье гээд амьдаар нь очиж үзэх гэсэн чинь бүр ингээд аимшигтай хүнтэй. Яг нөгөө нэг шууд Итаван бодогдож байгаа юм чи.
Яа. Бүр ингээд амьсгалахгүй болтлоо бүр ингээд шахацлалтаад. Тэг би бүр айгаад паниктаад. Бас 100 болдог уу? 100 бас яг биш. Тэр чинь нэг 4 сард болдог санагдах юм. Тэгэхээр ер нь жоохон хүүтэрч эхэлж байгаа үед гэх юм уу. 3-4 сард чинь 4 сард болт юм байна. Яг нэг амар утан биш гэхдээ яг амар халуун биш. Яг намар гэх юм уу. Яа тэгэд нэг хэсэг би энэ амар зүгээр энгийн санагдагс хэвгүй. Одоо гей хүмүүс би бол against гей хүмүүс бол биш заяа. Гэтэ байдаггүй гэж бол боддоггүй. Саяны хэлсэн шиг ингээд эмэгтэй гормон давмгаалцсан, эрэгтэй гормон давмгаалцсан тийм үнэхээр байж болно шинжлэх ухааны үүднээсээ. Гэтэ ингээд хэтрүүлээд те би ингээд non binary гэл нөгөөдхөө ингээд өөрийнхөө одоо victim сэтгэл гэдэг те болоход өөрийгөө ингээд би ингээд suffer хийж гин. Тэр бол хэцүү. Хохирогч сэтгэлгээ. Тийм хохирогч сэтгэлгээтэй болол би одоо ингээд ийм гей болохоор л хүмүүс намайг ингээд дээрлгээд байх шиг байна энэ гэж яг бодож матахаар амар худлаа болчихж байгаа. Харин айгуу сонио. Надад бүр сүултээ бүр үнэхээр таалагдтойлоод яг бойл биш. Юуса харт. Одоо яг ингээд одоо Монголд жишээ нь яг хүмүүсийг гей одоо Монголд гэлтгүй юм байна. Ер нь хаасаагүй нэг гомо юм уу ашин гэж мэгэл те. Тэр нь ингээд нэг тийм доромжлолын үг юм шигээр ингэж ашиглагддаг. Тэр нь бас жоохон гонигтай санагдаад тийм. Тийм тэгэж болох. Уул нь бол одоо тийм доромжил байх ёсгүй. Эн чинь зүгээр л байдаг юм энэ гэдгийнхаа төлөө ингэж одоо pride parade энтрэ хийдэг бол одоо болж байгаа юм уу. Бид нэр зүгээр л ингээ хүмүүс, энгийн хүмүүс зүгээр шинжлэх ухааны үүднээс ийм болохоос биш гэж яриул юу юм гэхээс ш. Тэгэхгүй тэгээд ингээд хохирогч сэтгэлгээний үүднээс тийм яриад тахаар бүр. Тэгээд нөгөө нэг санагдаад байгаа. Тийм. Тэгээд тэр бокс чинь уучлалт гуйж муусан юм биш үү те? Тийм үү. I did not know. Тэгсэн юм шиг байна. Зүгээр Facebook дээр гараад ирлээ. Apologize to rival гинэ. Тэгвэл уучлалт гуйсан л юм байна. Тэг яг амар юу юм шиг юм аа чанга гартай л юм шиг байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ угаасаа ингээд өмнө нь бас 23 онд гэлөө нэг бас нэг юм дээр бокс хийжсэн мэлэлт эмхтэй бас эмхтэй бокс төрөл дээр хийжсэн. Олон улсынх биш. Гэхдээ тэр нөгөө Middle East-ийнх ч юм уу тийм нөгөө боксинг тэмцээндээ бас орсон чинь тэгээ тэр хүмүүс хамт нөгөө өрсөлдсөн эсрэг талын хүмүүс бас энийг ингээ амар чанга гартай мартай гэж нэг тийм ярьцлага өгсөн юм шиг бас байсан. Тэгэхээр ер нь зүгээр л амар тийм чанга гартай эргэтэлэг тийм гормон ихтэй тийм л юм гэж би ойлгоо. За тийм ээ тийм. Сайн ярьсан юм аа яг дахиж асуух гэж тэнэгтэй гличтэй. Яа. Хүш би нэг залруулга хийчихсэн. Нөгөө Монгол юу мөнгө медаль авсан хүнийг чинь баасан хүү гэдэг юм биш үү? За. 90 оны хүүхэд байна. Хөсгөлийн хүүхэд байна. За. Ямар мундаг ээ. Үе тэнгийн анд байсан байна. Та Panorama podcast-ийг дэмжих хүсвэл бидний Instagram хаяг болон YouTube сувгийг дагаарай. Би бүр яг ингээд орон гаранд болоод бүр дуусчихна. Бүр ингээд орон гарантад тархиклээжтэд өчтөр дэлгүүр орсон бохгүй юу? Дэлгүүр ороод нэг хідэн юм хоол мол их гээд нэг хэд ганц хоёр юм авах гээд нөө сагсан тэгээд явчихсан. Тэгэд гэрийнхаа гадаа ирээд яг чипэд арах гээд дэлгүүр авах гээд харсан чинь би сагстай юм бариагараад ирсэн байл яхаа. Мөнгө төлөөгүй.
Хөөрхөндөө. Тэгээ би бүр юу ээ гэж бүр өөрийгөө хөтлөө шоолоод тэгээ буцаж ороод та нар намайг хараагүй юу? Би бүр ингээ гараа явцсан биз дээ гэдэг. Тинэгч минэгээл яст. Хин ч анзаараагүй байдаг нас. Тэгээ буцаж ороод мөнгөө төлөө. Талаанд нь хитрхи их юм ороод байгаа юм шүү. Үгүй яа миний толгой дотор бүр юу болоод байгаа бүү мэд. Тэгээ гэртээ ирээл хоол ундаа идчихсэн чи савхаа бүр нөгөө тийш нь харуулж маруулаад идчих мэдсэн. Үнэн орон гарan л байна. Харин тийм. Хойлоо олимпийнхаа яриаг энэ хүрээд өндөрлөөд тэгээд на стрессийн чин талаар ярий заяа. Амар бараг хүчээр юу эргүүлсэн үгүй юу? Аггүй штэ. Ингээд угаасаа миний сонссон хов бол ингээд дууссан. Тэгээд л угаасаа. Сэн сайхан яриа. Би яг одоо өнгөрсөн нөгөө Анукад хоёрын хийсэн нөгөө подкастыг сонссон. Өнгөрсөн дугаарыг сонссон. Тэгээд чамааг яг амар нэг хэцүү байгааг ч амар сонсоод амар related. Наадад чинь биш дээ. Миний бодлоор чи яг нөгөө төгсгөө байгаа учраас төгсөлтий чинь л хамаг юм ингээд давхцаад байгаа хаа. Харин би бас яг тэгж бодсон. Хамгийн том фактор нь болоод бусд нь одоо чи төгсгөөгүй ингээд нэгдүгээр курс оюутан хэрвээ ажил хайж исэн бол ингэж их стресстэй бас байхгүй хаа. Бас харин тийм тий. Тэгээ одоо ингээд төгсгөөд ингүүл юу хийх вэ? Одоо яах вэ? Тэ төгсгөө яах вэ? Харин тийм. Ажил юу вэ? Одоо амьдрал юу вэ гэж амар юм санаацсан. Яа, илээд үгүй. Одоо тэгээд би эх семестр энэ төр хичээлээ шахаж үзээд гяс төгсгöd байгаа байхгүй юу? Уул нь эх семестр төгсөх ёсгүй юм уу те? Яг яг 100-нд 2 хичээл аваад эх семестр 2 хичээл аваад гэдэг нэг аажуу 50 төгсч болж байгаа. Гэхдээ яг гяс эх семестр 4 хичээл шахаж үзэж байгаад тэгээд төгсчмөр байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол одоо уусаа миний визанд тулж байгаа. Тэгвэл виза сонголт Монголд гэдэг чинь бас бүүнлээ. Тэгэхээр визагаа сонгож монгох жахын оронд гяс төгсчөөд тэг шинэ визагаа авсан дээр юм болоо гэж бодсон байхгүй юу? Шинэ виза гэдэг нь одоо төгссний дараа ажиллах виза өгдөг. Тэрийг авах гэдэг. Тийм, тэрийг ер нь авчий гэж бодоод. Тэгэхээр зүгээр сургалтаар сонгож байхаар хоёрын оронд сунгахад ч амар их мөнгө төлөх гэдэг байхгүй юу? Тэгэхээр тэрэнд орол гяс шахаж үзэл болно доо гэж бодоод байгаа юм. Тийм, тэгэл тэрнээс болоод амар их мөнгө төлөх гэдэг нь хэр их урах уу? Одоо тэгэл сунглаа гэж боддог. Би амар яг судалж сандгүй ямар ч байсан би сүулт визагаа сонгуулахад л нэг 1000 гаруй доллар бол төлсөн байхгүй юу? Тэгтээ бас сайн санахгүй байна. Тэгэд одоо визний хураамж бүр улам нэмэгдсэн гэсэн. Тэгээ дээрэс нь сонголт болгоноос нэмэгддэг гэд хүмүүс яриад байд юм байна лээ. Одоо анхудаага сонгож байгаа бол анхудаага визагаа мэдүүлж байгаа бол визний хураамж нь арай бага. Тэнгүүтээ сургалтаад дахиад сонгож байгаа бол өмнөхөөс арай ихийг төлнө. Тэгэд 3 дахь сонгож байгаа бол дахиад тэрнээс өмнөх 2-оос ихийг төлнө гэдэг тийм юм байд юм шиг байна. Оо ямар хэцүү. Тэг хүмүүс л хор тэгж яриад байгаа. Би тэрийг нь яг бүр батны судлаагүй л те. Гэхдээ яг би анзаарсан чинь яг нэг удаа сонгоход бол би анх төлж байсан визний хураамжаас хамаагүй их мөнгө төлөөд байна гэдгийг би анзаарсан байхгүй юу? Тэг яагаад ийм их мөнгө төлж байгаа юм бол гайхчихлээсэн. Ямар сони тэгдэж штэ гэд бакалавраар ингээд сураад хэдэн жил сурна гэд анханасаа хэдэн жилийнхаа визийг өгдөг юм уу те? Угаасаа анханасаа өгсөн. Гэхдээ би юу яасан бэхгүй юу? Монголд байхад нөгөө коронавигийн 2 миний хичээл эхэлсэн. Тэгээд би эндээ байх хугацаагаа жоохон уртсгая гэдэг зорилгоор би Монголдоо яг угаасаа full time ажиллаж байсан. Тэнцээ чинь тэгэл ажлын хажуугаар хичээл хийх чинь бас жоохон хэцүү байсан. Full time ажиллаж хахад. Тэгэнгүүт би яг семестртээ ганцхан хичээл аваад тэгээ яваадсан байхгүй. Тэгээ энд ирсэн хойноо яг 2 хичээл 3 хичээл аваад үзээ яваад байна гэд тийм нөхцөлтэйгээр. Тэгэнгүүт угаасаа миний анх авсан виз болохоор зэрэг яг миний хичээл их үзэж эхэлсэн өдрөөс хойшооноо яг 3 жилээр гардаг. Тэнгүүт тэр хугацаанд чинь 3 жилийн хугацаанд би семестр болгонд 3 хичээл үзээ явсан бол би аль хэдийн төгссөн байх хэрэгтэй. Би ер нь бол яг хугацаагаараа ярих юм бол аль хэдийн төгссөн байх ёстой. Тэгээл сонгол. Тэгээд өмнө нь ингээд нэг мэгээр үзээдсэн болохоор ялчгүй сунгахаас өөр аргагүй болж байгаа байхгүй. Тэгээ угаасаа сунгах чинь гэж бодсон байсан. Гэтэ би сунгахад тийм үнэтэй болно гэж мэдээгүй.
Ста ялчгүй амар их юм бодож байгаа юм байна. Шийдвэр гаргах шаардлагатай болоод. Биш. Харин тийм тэгээ айгуу санаа би ингээд маргааш 3 бидал тураалах ёстой хэрнээ ингээд хичээл дээрээ бүр ерөөсөө ингээд төвлөрч чадахгүй. Хичээлээ хийх гээд ингээд суухтаа бүр ингээд төвлөрч чадахгүй. Яа like what's happening to me гэдэг. Тэгээ би яг depression яг баг өмнөх юун дээр бол баг anxiety гэж ярьж байсан бол би одоо яг бүр depression ороод байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Яа тэгэж нэрлж бас болохгүй байх. Гэтэ би ингээд орноосоо бүр ингээд идэж басмааргүй санагтаал. Тэгэл зүгээр ингээд тэр хэцүү бодлоо дүүргэхийн одоо юу гин тайтгаруулахын тулд би зүгээр ингээл юм идээл байгаа. Юм идэж л зүгээр ингээд худлаа унан тэгэл байгаа. Яа, бинжеринг хийж мэйг нагаад. яа. Миний Тэгээ энэ жоохон би бас яг төгсдөг семестртээ би чинь бас нэг жил ингээд сунгасан байхгүй яг төгсдөг үедээ төгсөж чадаагүй. Тэгээд дахиад нэг жилийн хойно төгсөж байгаа байхгүй. Гэтэ яг ингээд жилийн хойно төгсгүү гэдэг юм шийдвэр гаргах ч юм уу нэг тэр семестртээ бол би бүр амар стресссэн за угаасаа одоо хаана Италид байсан яг тухайд тэг ингээд Монгол буцах уу яах уу ийх үү гэл ингээд хамаг юм ингээд бүр хам чимж бодоод идэм билээ. Тэгээд ер нь төгсөх семестр дандаа л юм байдаг баха. Хүн болгонд юм байдаг бах гэж би бодоод байгаа юм. Тэгээд яалтчгүй нөгөө нэг юу шүү за гэж би хэлмээр санагдаад. Даваад гарахгүй зүйл бол биш. Энэ тэгээд чиний нөгөө муугийнх бас биш. Энэ зүгээр л угаасаа л амар их юм happening, айгүй их юм шийдвэр гаргах хэрэгтэй бол амар их юм хоолонд чинь тулаад ирдэг үйл юм шиг байгаа юм. Тэгэхээр зүгээр аль болох өөрийгөө зэмлэхгүй тэгээд хийх ёстой юм аа нэг нэгээр нь бөөнөр нь юусоо бодож болохгүй. Угаасаа бөөнөр нь бодох юм бол аль нь ч гараас нь гарахгүй. Аль болох ингээд гоё нэг нэгээр нь хэрвээ чи өнөөдөр 3 шалгалт хийх хэрэгтэй бол одоо дараагийн 2 цагийн дотор чи алийг нь хийх үү тэр зөвхөн тэрийг л хий гэдэг ч юм уу. Яг нэг юм нэг нэгээр нь л яахгүй бол бөөнөр нь угаасаа худлааш. гэж хэлмээр санагдав. Одоо энд бас нэг юу яагаад байгаа визний юг айгуу чангалаад хүмүүсийн визаг баг гарахгүй марахгүй ч юм уу жоохон визаны нөхцөл мөсөл амар хүндрээд. Тэгээд хамаг сургууль sorry. Хамаг сургуулиудын хэлний босго мосгогийн ноог 0.5-аар нэмсэн гэлөө. Тийм үү. Нэг тийм нөө сонсогдоодсэн. Тэнгүүт ер нь жоохон босго өндөртэй болоод ирж байгааз. Тэгээд визаны юу айгуу чангарсан болохоор сургуулиуд нэг рейтинг нунчна гэдэг хүүхдүүдэд бас урилга өгөхгүй ч юмнууд бас байгаад байгаа юм шиг байна лээ. Тэгээд одоо Австралич болохоор яг гадаад оюутнууд, international оюутнуудаар амар их хөрөнгө оруулалт авч байгаа. Тийм шүү дээ. Их сургуулиуд нь хамаг нөгөө нэг такс макса төлөөд ирэхэр чинь бүр нэлээ улстай хамгийн хорлого оруулж байгаа баг газрууд нэг нь болчиход байгаа байхгүй юу? Тэгснээ нэг шинэ оюутан авахгүй болоод ирэхэр чинь нэг орлого нь зогсчих гээд би миний зүгээр гаргасан логик юу шүү заяа гэхгүй нээр баттай юм биш. Тэгээ виза гарахгүй ингээд хэцүү болоод ирэнгүүт орлого нь багасаад тэгэхээр байгаа оюутнуудаа жоохон чангалаад одоо аль болох унгаагаад дахиж хичээлийн үзүүлдэг ч юм уу те. Нэг тийм юм явагдаад байна уу да гэж би бас нэг хальт хараад байгаа. Ер нь айгүй манай сургууль бол бүр ингээ амар чангараад ингээд баргалжилчгүй тэнцүүлж мэдүүлээд байгаа. Эсвэл зүгээр л би төгсгэнг болохоор тэгээд байгаа мó гэж бодоод байгаа. Гэтэ бодглохлоор би одоо бол яг хоёр ширхэг 1-р курсын хичээл, 1 ширхэг 3-р курсын хичээл үзэж байгаа байхгүй юу? Тэгээ хойл цолоод үзэж болдог. Тэгэл тэгж яхад ч би одоо яг энэ 1-р курсынхаа хичээлүүд дээр still struggle хийгээд байгаа байхгүй юу? Яг ингээд тэгээ тийм болохоор би тэгж бодсон. Ер нь хүмүүсийг нэг жоохон чангалах гээд байна уу да минусыгаа. Чи ингээд өмнөх юмнуудтайгаа ярьж үзсэн үү? Та сургуульд сурдаг
өмнөх үеийн төгсөлтийн монголчууд энэ төр ч юм уу найзууд байгаа юу? Энэ юу ажилд орсон уу гэдэг үү? Үгүй зүгээр хичээл нь ийм байд юм уу? Би бол амар их тэгж ярьдагс. Манад нөгөө нэг миний өмнөх төгсөл байдаг гэсэн байхгүй юу? Өмнөх тийм төгсөл байдаг гэсэн. Тэгээд тэр нөгөө адилхан хичээл үзэж байгаа юм чи энэ яг ийм хэцүү байсан уу гэл амар их ярьдаг байсан л та. Гүү штэ. Бидэд чинь тэгж нэг амар холбоотой бас байдгүй. Би өөрөө нэг бас ангийнхантайгаа нэг холбоотой байдгүй. Сургууль дээр таарах юм бол яг уу ярина. Гэтэ ярих нь цөөхөндөө бүгд л тэгэл struggle-тал явж байгаа юм шиг санагдаад байдаг штэ. Тэгээд төгссөн бол бүр тэгээ холбоо барихгүй болчихно. Чиний логик амар гэхдээ тийм байж магадгүй. Энд ч гэсэн одоо хэрвээ оюутантай би яаж үзэх юм бол бас тийм юм гаргаж магадгүй. Яг адилхан заяо. Амар хэм интернэшнл олон улсын оюутнууд авдаг байж байгаа энэ жилээс амар багасгаж байгаа. Ягаад тэгэхээр нөгөө айгүй хүн оруулаад ирээд ангууд housing crisis орж байгаа байхгүй юу? Түрээс амар үнэтэй болж эхлээл. Тэгэл юмнууд амар ажиллаж болгож чадахгүй, байртайж болгож чадахгүй мэж гаднаас амар хүмүүс авлаа гэд. Тэгээ тэрийгэ багасгаж байгаа. Тэнгүүт яг одоо сурж байгаа оюутнууд юмнууд нь хэцүү болчих магадгүй лээ. Харин тийм. Одоо энэ Австралийн засгийн газрын бодлого надад бас юу таалагдахгүй гэж үгүй. Нам солигдсон. Өмнө нь болохоор зэрэг нөгөө нэг юу яасан. Яг ковидын үеэр хамаг оюутнуудаа хаацсан штэ. Уусаа нөгөө юугаа хаацсан. Хилээ хаацсан. Гарахгүй болоо тэгэнгүүтээ дараад нь виз ковидын өмнө виз мэдүүлсэн байсан хүмүүсийн визнүүд нь гарахгүй нь гараад энгийн байжсанаа эргээд гинт нөгөө нэг сая ковидор ч нугасаа амар их мөнгө төгрөг тараагаад яг Монгол шиг айгүй их мөнгө тараагаад тэгээ засгийн газар нь бүр ингээд ер нь бол айгүй муучж байгаа хгүй нэг эдийн засаг нь айгүй муулчж байгаа. Юмны үнэ амар өсч мөсөөд нэтэр болоод тэгээд гадаад оюутан авахгүй байгаа болохоор тэгээд байгаа юм шиг. Тэгээд гинт огцом баруун солгоогүй виз өгсөн хүмүүсийн бүгдээрээ гарсан байхгүй. Нэг хэсэг. Тэгээд тэр амар олуулаа ирээд зөвхөн Монгол гэлтгүү тэр чинь өөр өчнөө олон орноос авч байгаа шүү дээ. Бараг л виз мэдүүлсэн хүн болгоных гараад нагаад. Тэгээд тийм байсан болохоор тэр нь housing crisis үсээд би яг л нэг хизээний анги дээр ч үлээд нэг ярьжсэн да. Housing crisis үсээд ингээд байр олоход бүр амар хэцүү болоод хүмүүс зүгээр нэг байран дээр бүр амар олуулаа очиж өрсөлдөж тий. Энд бол бүр байрны үн тэнгэрт хадаад бүр нилээн хотын төвөөсөө зайтай байж нэг гайгүй байр маар олддог ч юм уу тийм болж исэн. Одоо тэгэнгүүт housing crisis, ажлын crisis нэтэр тэр үе чинь бас давхар болж байгаа. Яг тэр үедээ бол би яг азар тогтмол ажилтай байсан тулдаа гайгүй өнгөрч байгаа. Тэрнээс монголчууд бол бас групп дээр энэ оронд ч ажил олохгүй ингээ 2 сар боллоо. Бүр ингээ дампуураад байслаа гэж байгаа байхгүй юу? Тэгээд одоо тэгснээр наман солигдонгуудаа визнийхаа юуг чангалаад одоо ер нь бол оюутнууд айгүй багасгаж байгаа. Бүр амар багасгасан. Тэнгүүд гол нь зөрүүлээ тавьж байгаа шаардлага нь болохоор зэрэг ер нь чанартай сурагч нарыг авна гэдэг утгатай юм хөтөлбөр шиг юм явуулаад байгаа юм лээ л дээ. Хэл мэл нь айгуу сайн яг л мэрэгчлэр яг ажиллана гэсэн хүмүүсийг авна гэд. Тэнгүүд одоо зөндөө олон монголчууд бол буцаж гин. Яг үндэ одоо энэ амьдралаа ер нь айгуу хэцүү болчлаа гэд. Тэгээд удахгүй эргээд бас дахиад нөгөө нэг эдийн засаг нь мэдээж хэрэг хүмүүс нь багасаад визний юу чангараад ирэхлээр гадаад оюутан багасаад ирэхлээр улам бүр хомсдолд оронгуудаа дараа нь дахиад бүр бөөнд нь авчиж гоё дээ гэдэг юм бас болоод байгаа байхгүй. Нэг тийм юугаа олохгүй. Тэнцвэрээ олохгүй ингээд нэг тийш нь аль нэг тийш нь дандаа хазаачаад нэг дүүжин даажин шиг л савлсан л юм байна да. Гэтэ ер нь штэ тийм миний бодлоо. Яг Канадад бас яг юм болж байгаа. Яг тийм болж байгаа. Гэтэ Европт бас яг юм болж байгаа заяа. Тэгээд угаасаа дэлхийд даяар ер нь ийм болцсон за гэж би хараад байгаа юм л да. Угаасаа ковидоос хойшоо хаасайгүй л мөнгө тараасан. Тэгээд хаасайгүй л амар өндөр хүүтэй болсон. Хаасайгүй л одоо болохоор яг тэр үр ашиг нь яг энэ жил гарч байгаа хгүй бүр 4 жилийн дараа гарч ирсэн тийм. Үр яг тэрний ингээд consequence нь энд ингэж гарч байгаа хгүй. Тэгээд хаасайгүй ер нь бол хаасайгүй л юм. Тэгээд дайраад гарахаас өөр ямар ч
юу байхгүй л тээ. Миний бодлоор Австрал ингэж амар муу юутай болохоор төртэй болохоор гэх юм уу. Бодлогоо айгу муу явуулаад байгаа юм ерөөсө биш баха. Зүгээр угаасаа л ингэж таарж байгаа. Харин тийм одоо ковидын тойроод гарчих тийм сонголт байгааг баха. Байсан юм болов уу? Улс төрийн мөнгө тарахгүй байж болох байсан бах. За мөнгө тарахгүй болохоор бас хэцүү юм тий. Яг нөгөө нэг юу гэдэг лээ. Ажил хийх боломж нь байхгүй нэг юу хөл хорой тавьчихлаа шүү дээ. Яаж угаасан хүмүүс ажиллах вэ? Тэгээ тэр үед чинь ковидын юм бол бас амар байсан шүү дээ. Хүн амт өвхөж мөхтөгтөр байсан юм чинь. Одоо бол ковид стил байж шүү дээ. Тий. Би бараг ковид устсан юм болов уу? Идгэж өгөхгүй байх юм бүр. Магадгүй шүү. Ингээ зүгээр нэг ханиад шиг болоод өнгөрчихөж байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм, ковид бол байна лээ. Угаасаа хүмүүс бүр тусаал лээ. Одоо Австралид бол бүр нэг балиар ханиад байна гэдэг байгаа. Тэгээ ихэнх нь тэгэл ковид байгаад байгаа байхгүй юу? Ковидын тестэр үзэнгүүт ковид байна гэж гарч ирж мэрээд. Тийм байгаа. Би бас өнгөрсөн жил туссан шүү дээ. Тэгэхээр ковид стил байгаад тэгснээ ковидын тэр хөл хорионы үр хор уршиг нь стил гарч л байна. Одоо иймэрхүү юм чинь нэг economic downturn гэдэг юм уу? Эдийн засгийн юм уналтын юм үе чинь нэг 2 жил лингер хийх баха. Миний бодлоо. Одоо шууд гайгуул гэж байхгүй баха. Хөөе ковид анх гарснаас хойш 5 жил болсон байна гэдэг одоо. 4 штий. 5 үстэй. 19 онд гарсан мэт. Гүштэй. Тэгээд ковид 19 гэж нэрлсэн юм шүү. Ер нь бол тэгсэн л дээ. Гэтэ яг бид нарт мэдээж яг ихэлсэн нь 24 яг 20 онд үстэй. Бид нарт яг нөлөөлж эхэлсэн нь бол 20 оноос эхэлсэн. Гэтэ яг ковид анх гараад 5 нас хүрсэн байна гэж үгээ. Яа. Гэтэ одоо бас яг ингээд нэг муу зан сурцсан юм шиг хаяа зүгээр хөл хорой тогтоочсон гэж бодож байгаа шүү дээ. Харин тухайн үед амар юу яа амар юм take it for granted те бүр ингээд тий айгу үр ашиггүй те сайхан ингээд амраад өнгөрөөчгүй юу хомдсон байгаа байхгүй. Олон юм утсан байгаамаа. Одоо нэг жоохон амарч юм шиг. Тэнгүүт би гэртээ ажил хийхгүй байгаадаа фил байдаг ханд болох юм шиг санагдаад. Тийм шүү. Тэнгүүт ингээ гэртээ зүгээр сууж яхад мөнгө өгөөл. Тий. Эвэр тааварсан тий. Йой. Харин тэгэл байна да. Тэгээд одоо ингээд өөрийгөө яг мэдээд байгаа, яг ингээд хэцүү болоод байгаа нэтрийгээ мэдж байгаа хэрнээ. Үйлдэл хийхгүй л байна л та. Тийм. Би тэгтээ үнэхээр амар болж исэн. Би яг төгсдөг тэр төгсөе гэж одоо эцэст нь би жил сунгачж байгаа байхгүй. Тэгтээ ингээд төгсөх тэр семестртээ бол би амар хэцүү ковид болсон байсныг ч хэлэхгүй. Амар юм депресстэй л би бараг 100 амьд байхгүй хаа гэж бодож бааталцаа. Амар байдаг гэсэн. Тэгээд мартагдчихдээ ер нь бол цаг хугацааны ихээр тийм хэцүү байсан мэдрэмж нь алга болчтой. Яг одоо л чамд амар хэцүү санагдаж байгаа болохоос цаг хугацааны ихээр амар гайгүй болчдөг. Тэгээд анаг өмнө хэлжсэн шүү дээ. Ингээд одоо чамаа чи өөрийгөө мэдээд хүмүүс ч гэсэн чамаа мэдээд ингээрээ тгээ гэж хэлж байгаа боловч яг сансны зургаар болтгоо гэдэг. Тийм болохоор сансны зургаар болохгүй ач ойлгож байгаа ч гэсэн чиний хийж чадах ганцхан юм бол яг ингээд амар олон юм дээр төвлөрөхгүй зөвхөн 2 цагийн хугацаанд би ганцхан юм хий гэдэг ч юм уу. Зөвхөн өөр юм ингээд үнэхээр бодгоо болоод амар гой төвлөрөөс суучхад л чиний ингээд стресс ер нь бол жоохон багасаал. Харин тийм ээ гэж бодож байна. Яа, гэхдээ ер нь бас нөгөө нэг цаг агаар магарын юутай холбоотой байж бас магадгүй юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Одоо яг тийш дээ. Танад чи өвөл болж байлаа уу? Тий, өвөл болж байгаа. Амар их таранхаа мархаа болоод тий, тэнгууд одоо яг энэ үеэр угаасаа жоохон сэтгэл санаа амар гонхтой болоод байдаг л та. Тэгээ юунаас болоод тэгэхээр угаасаа нэг юукийн
энд өвөл болоод тэгээ яг ингээд Монголд ингээд 100 болоод хүмүүс амар гоё хөдөө тийш аялж маялал тэгээ тэнгуут яг гэрийнхнийгаа амар санаал, найзуудтайгаа амар санаал. Яг тэр ностальжи гэдэг юм цохиж орж ирэл те. Яг найзуудтайгаа сайхан тэрэлж мөрлж явдаг ч юм уу. Тэгэж мэгэл ямар нь штэ. Тэнгуут энэ ч ингээ байгаад байгаа юм шиг. Тэнгуут өвөл учраас мэдээж хэрэгэнт чи өвлийн семестр явж байгаа, хичээл ном явж байгаа. Тэнгуут би бол сая Монгол явахдаа бас яг хичээл номоо хийнгээ явсан. Тэг хийнгээ явна гэдэг чинь бас жоохон ядаргаатай штэ. Ачаал сайхан наргис цэнгийн ямар байдаг хажуугаар нэг хичээл хийх хэрэгтэй. Тэг би яг хийгээ явсан. Тэнгуут зарим сургууль би азар богино хугацаагаар явсан учраас сургууль мургуул бол янз бүрийн асуудал бол болоогүй. Гэтэ тэгэж болохгүй сургуулиуд бас байд юм шиг байлээ. Бүр хүмүүсийг яагаад хичээл чинь орж явах үеэр чи ингэж явж мавж байгаа юм бэ? Чи ингэж яг genuine сурагч биш вэ штэ. Чи яг жинхнээсээ сурах гэдэг хүн биш вэ штэ гэж шууд бүр хил мэл дээр визаг нь цуцалж байгаа хүмүүс ч гэсэн бас байгаад байгаа юм шиг үлээ. Оо ямар амар. Тийм мессеж сонсогдоод байгаа. Үнэхээр чангарч байгаа юм байна. Тийм. Тэнгүүт угаасаа айгу болгоомжтой байхгүй бол би угаасаа нэлээд амар том эрсдэл өөрчлөл явсан л та сая Монгол явахдаа. Ихтэй worth it гэхгүй. Тэгээ асуудал гараагүй ашгүй. Тийм. Тэгэл явчаад ирсэн. Тэгээд яг энэ үеэр яг хамгийн амар гонилтой юм санагдаад яг гэрт ингээл одоо ингээл наадам амар гоё болж байгаа гэдэг ч юм уу тий. Одоо яг хөдөө явал яг амар гоё байгаа гэдэг үеийг бодогдтол. Тэгээ яаж ядлан өвөл болохлээр гэрээсээ гараагүйч даарна, гарсан ч даарна. Өвөл хэцүү шүү. Би бүр тийм нэр өвөл гэж бодсон чинь нэр аргагүй дээ гэж бодогдлоо шүү дээ ёо. Иви дээд өвөл тэгээд төгсгөөд хөөхээ. Дөнгөж манай сургууль амар тэнэг юм блэ. Яа чинь. Юу лээ? Миний хичээл 12 сар дуусахгүй. 12 сарын эхний 7 хоног нөө 2 дахь 7 хоногт дуусч байгаа. Тэгээ төгсөлт маань хизээ юм бол гэдгсэн чинь жилд 2 удаа болдог гээд. Тэгснээр нэг нь 11 сард заяа. Тэгэхээр би төгсч амжаагүй байна гэсэн үг. Тэгээ нөгөөх нь 5 сард гэсэн. 5 сарын сүүлээр. Тэгэхээр би одоо бүр яанч гэсэн үг юм. 5 сард төгсөлтөнд орохоор байгаа байхгүй юу. Тэгээ саяхан манай нөгөө нэг төгссөн найз. Төгсөлтөнд орё. Энэ тэр диплом авъя. Төгсөлтөнд орё ч яг төгсөлтийн баяр маяр бол нэг хамаа байхгүй. Зүгээр диплом авчаа би ингээд ажилд апплайд марина гэдгсэн чинь дипломыг чинь нөгөө церемонигаар орлох нь тэрнээс өөр арга байхгүй гэж тэгсэн гэж аан заяа. Тэгэхгүй юу гэсэн юм би ч одоо ажилд ормоор байна гэд буу юм болж ш нэг бичиг авсан гэсэн. Тэгээ энэ хүн төгссөн ийм хичээл үтсэн нь үнэн болно. Тэр тийм нөгөө нэг дүнгийн хуулга гэдэг штэ тэр чинь транскрипт. Тийм юм авсан гэсэн. Тийм. Тэрийг харуулаад угаасаа ордог штэ. Дипломных амар харуулдаг штэ. Тийм үү. Тэр мэрийг мэдгүй ямар ч тэгээд диплом авъя гэдгсэн чинь бид нар зүгээр ийм өгч болж байна гэдэг дүнгийн бичиг өгсөн юм шүү бэлээ. Тийм. Гэхдээ ер нь бол диплом бол ер нь тэгдэг байх шүү. Яг юуныхаа дараа церемонийхаа дараа өгдөг хаа. Би бас төгсөлтөндөө орж чадаагүй. Монголд ирсэн болохоор тэгээд төгсөлт болсны дараа одоо тэд нэр гэхдээ надад төгсөлтөө хийсний дараа миний дипломыг шип хийж явуулсан баха. Миний хэцэн тэгснэ юу лээ төгсөлтийн церемони энтрэ нэг хальт харсан чинь юу байсан юу лээ нэг $300 төлнө ч гэсэн байлоо церемонид оролцохын тулд тэр нөгөө нэг малгай залгай нөмрөг нь ороод юм шиг байгаа. Харин тэгдэм билээ шүү дээ гэхгүй юу. Тэгэл 2 хүн урах хэрэгтэй. Тэгээд 2-оос илүү хүн ирэх болвол юу яана гэд мөнгө нэмжүүлж юм тэгэл тэгдэм билээ. Харин тэгдэм шүү лээ. Тийм яг энд бас яг тэгдэм билээ. Тэгээд одоо тэр нөгөө малгай нөмрөг хоёрынхоо нөмрөгийг нь зүгээр түрээсэлж байгаа юм гэсэн. Тэгээ малгайгаа авч үлдэж харин нөмрөгөө буцаж өгдөг гэсэн. $300 төлж. Тийм. Тэгээ ингээд тэгээ штэ тэ чи төгсөхтэй штэ тэ ингээд малгайгаа дэше шиддэг юм байл та нэг тим юу байгаа штэ тэ ричүүл гэх юм. Тийм нэг тим юм байгаа. Тэгээд ингээд малгай шидэж штэ. Тэгээ шидчих юм бол эргэж олддгоо гэсэн шүү. Авдээ штэ тэ. Юу? Тэр аваад хараад за. За аваад харна. Тэр малгай штэ өөр хаанч өмсгөвдөө гэхгүй юу. Яг та гоё штэ хадгалчихгүй юу. За бас тийм ээ тийм. Тэгэл хадгалах юм байна.
За. Just үг холдож үхэр холтлоо. Үг болтож. Just янз бүрийн юм ярьдаг штэ. За нэг эх 7 хоногийн бичгэнгээр нэг арай нэг юу авах хаа нэг ядаж энэ 7 хоногийнхаа видеалтуудыг хаацсан байж байгаа хаа. Ахаа. Тэгэхээр нэг арай өнгөрцөн байх юм болов уу? Тэгээд Тэгээд өнөөдрийн анги арай жоохон богинохон болцсон байж магадгүй. Гэхдээ одоо ялтай лээ. сонирхолтой байсан гэж найдаж байна. Битэрс би бараг сайн нөгөө подкастаа хийж байгаа юм шиг мартцсан. Зүгээр ярьж байгаа юм шиг үү? Харин тий би бас яг тэгсэн суучсан. Тэгтээ тэгээ гоё лээ. Гоё ялаа. Тэгээд 7 хоногт Ануката гуруулаа ярина гэж найдаж байна. Бид гурав гоё юм бодож олноо гэж асна. Тий. Гүйгүй би дараагийн 7 хоногт алга болно. Яа. Одоо миний ээлж гэж барьсан нагт. Яа. За. Тэгээд энэ хүртэл сонссонд баярлалаа. Би бас подкастаа дуусчаад 2 дүүтэйгээ нэг тийшээ явах ажилтай байгаа. Тэгэхээр их дуусгахаас өөр арга алга. Яа. Тэгээд дараагийн подкастаараа уулзцгаая. Баярлалаа. Баярлалаа.